Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлаас эрүүгийн хуулийн шинэчлэлийн хариуцлагыг 2015 оны 12 дугаар сарын 3-ны өдөр баталж 2016 оны 9 дугаар сарын 1-ний өдрөөс эхэлж дагаж мөрдөхөөр хуульчилсан. Гэвч цаг хугацааны хувьд заавал хэрэгжих эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, сахиулах ажиллагааны тухай хууль, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль, прокурорын байгууллагын тухай хуулийн эцсийн найруулгатай танилцаж, ёсчилж, албан ёсоор хэвлэн нийтлэгүү байгаатай холбогдуулан эрүүгийн хууль болон холбогдох бус туйлыг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах боломжгүй боллоо. Дээрх хуулиудыг хэрэгжүүлэхтэй холбогдсон 70 орчим журам, заавар, аргачлал, жишиг стандарт, загвар зэрэг эрхцүүн дэд актууд 10 гаруй маягтыг засгийн газар, улсын дээд шүүх ерөнхий шүүгч, шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурор дангаар болон хамтран баталхаар заасан боловч дээрх шалтгааны улмаас батлагдаагүй боловсруулалтын шатанд байна. Эрүүгийн хууль болон холбогдох бус туйлуудын үйлс баримтлалыг олон нийтэд сурталчилан таниулах, хуулийг хэрэгжүүлэх 40 гаруй мянган албан хаагчдын сургах, бэлтгэхэд цаг хугацаа, төсөв, хөрөнгө баггүй шаардлагатай байна. Түүнчлэн хууль сахиулах болон мөрдөн шалах байгууллагуудад хүний эрхчлөлийг хангах, хамгаалах, хуулийн хэрэгжлийг хангах тодорхой дэд бүтц техник хэрэгсэл дутагдж байгаа нь байгаа ба эдгээрт ихэхэн хэмжээний төсөв хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Тухайлбал эрүүгийн хуулийн ялын төрөл хэлбэрийг шинээр тодорхойлсон зохицуулалт нь зөвхөн шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын оромтоог 1491-ээр нэмэгдүүлэх урсгал болон хөрөнгө оруулалтын зардлыг 93 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх юм урдсан тооцоо гарч байна. Дээр дурдсан үндэслэл эрүүгийн хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах зохион байгуулах улсын хэмжээнд хуулийг нэг мөр хэрэглэх нөхцөлийг бүрдүүлэх үүднээс хуулийн хэрэгжүүлэх хугацааг хойшлуулах асуудлаар эрүүгийн хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.